Me, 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 me. Наадмын одоо болох эстрад дээр бичсэн. Манай сумын ганц зохиолч байна. За тэгш. За ингэж байгаа дараа. За ингээд одоо энэ зүйн талбай улсын асар дээр чинь одоо 150 морин хуурч мянган хотын дуучид байраа байх нь багатай харагдана. Одоо 150 морин хуурч байх юм. Ээ. За ингээд одоо та энэ дээр гарсан байгаа шүү дээ. За тийм. Нөгөө 32 гуртаа гутлаа бом гутлаа өмссөн ингээд сайхан ингээд зогсож байгаа шүү дээ. Ингээд таашаал орон мөрөн цагаан шүдээ язалзуулаад түмэн олондоо мишнээсэн чинь баян мэдлэг түгээ. Үг чи юм бичсэн байна. Эрхэм хүндэт ард иргэд ээ. Манай үндэсний наадам бол бидний бахархал түүх, өнөө ирээдүйг илтгэсэн их ёслол юм аа. Тэгэхээр тэгээд энэ чинь одоо таны үг хэлээд дууссан шүү дээ, тий. Энэ бол одоо хэсгийн төлөөлөгч, эслэгч Тоодохүү, туслах Пэрэнзай ухаан хамтаар бие хамгаалах урлагийн гайхамшиг. Карате, ушу, таеквондо. Аль бие минь үү алдар бол алдар тугай. Ахмад төр минь үү буу алдар тугай. Ямар аймаар том хэлж байгаа юм. Намайг арай Чингис хаан гэж бодсон юм шүү дээ. За тэгээд цааш. Нутгийн ард түмэн минь ээ, та бүхнийхээ амьдрал амжиргааг дээш нь татах болно гэж бахиран хэлснээр цусан тангараг үлднэ. Цэвэрлэг Цэцэгмаагийн охин таван сум биетэн барьж ирээд засаг дарга эхийн ёс үх үлгөө бас үлгөөтэй. Үүний засаг дарга барьж аваад өвдгөн дээр чанга чинь цохиод өвдсөн болдоо ойж хашгиран дахин нэг зогсноо дийлхэн болж юм хуманд хөшиж гэнэ үү? Юу вэ? Бүр аргаан барсан байдалтай ийш тийш гүйж харайн газар эвхрэн унаж гулгахыг оролдон сумын нягтлан Баттулгатай хамжин яах учраа болохоор байсан болтоо аргаан барж харж байгаа алдан юу? Алаа илаа дүүч. Алдаг сүүлд 3 минутын турш ухаан алдаж унаа. За хөөе, чи надад бүгд жүжиг тоглох юм. Me, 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 me.